жоглыг шударгаар шуурхай оройтой. Оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Чохли шударгаар шуурхай өргөн өрөөтэй оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Хүл авч үзнэ үү. Хаврын тэрүүн сарын анхны нарыг харсан хэн бүхэнд ирж буй цаг гэрэл гэгээтэй сансан бүхэн сэтгэлчлэн бүтдэг гэж бэлгшээдгэ. За тэгвэл анхны нарыг харах гэж аймгийн овоо уул хайрхандаа гарч буй иргэд уул хайрхнаа бохирдуулсан дүр зураг үлдээсэн байна. Хаврын тэргүүн сарын шинийн нэгний өдөр монголчууд бид шинийн нэгний мандах нарыг харах гэж уул овоо хайрхандаа гардаг уламжлалтай. Уул овоондоо цайс үнийхээ дээжийг үргэж тэр жилийнхээ ажил үйлсийг даатгадаг ийм уламжлалтай. Ингээд овоо хайрхандаа гараад буухдаа уул овоондоо хийхийн хэмжээний хог хаягдлыг үлдээгээд буудаг ийм сөрөг дүр зураг бий болоод дуудсан байна. За бид баян өндрийн овоон дээр гарч ирэхэд бол ихээхэн одоо хог хаягдал үлдсэн байлаа. За тухайлх юм бол ихэвчлэн цайс үний дээжээ өргөж одоо хийсэн хуванцар сав, ундааны сав, сүүний сав гих мэтчлэн хог хаягдлыг бол иргэд бол ихээр хайсан байна. За яг биднийг одоо энд ирэхэд бол нэгэн хоёр иргэн бол баян өндөр овоогоо цэвэрлэж байгаа ийм үйл явдалтай бид таарсан юм. За намайг Ардна тулах гэдэг. Тэр энэ ч төрж өссөн. Одоо манай хотод байдаг. Тэгээд чөтөр хийр чи өнөөдөр буцах гэдэг овон дээр гараад ирсэн. Их л хог таарсан байна да. Тэгэл жоохон хогинд имхэл зэгцлээ. Юу ч лээ хий дуу тав. Оо тэгээ хог хайсан мэн үү? Энэ сайхан тахлахтаа болоо ингээд хог новшууд үргэж болж байгаа ч юм уу ч юм. Юу ямар хог хайлт юу нэг хэвчлээ. Хөө ер нь дандаа архины шил, сүүний сав, тэгэн хонцор савын чихрийн цаас, тамхины иш бас их хайсан байна. Тэгэ шүдэнд их хайсан байна та. Ер нь алтаа бас эргэждээ уриалга хэлээч л бүрийн цагаан сараар бас шиний нэгэнд эргэд одоо уул агаанда гардаг шүү дээ. Гэтэ ийм байдлыг бас гаргамаар байгаа тийм ээ. Харин тийм. Энэ сайхан тагтлагтай бол ингээд одоо хог новшоор дүүргээд явчих болохгүй шүү дээ. Тэгээд иргэн бүр өөр өөрсдийнхээ авчирсан хон одоо энэ тээ сав нэдэ ундааныхаа юу одоо чихрийн өргөтэй өргөлт ингээд цаас тэнэр аваа сайхан өргөчүүлүүлнэ ингээд хог болоод авахгүй л дээ. Тий. Тэгээд иргэн бүр өөрсдийнхээ авчирсан энэ савтай зөвлөмөлөө тэгэл хог навшир өөрсдөө аваа өчүүл ингээд хог болоод авахгүй л болоо та. За сэтгүүлч пүүжэд баярлалаа. Оргилцаг мэдээллийн хөтөлбөр хорооллын эцэст байрлах Эрдэнэ зай бандида гончиг сүмлэн хийдэд бас ирэн мэдээллийг бэлтгэн хүргэж байна. За бид энэхүү сар шинийн баярын өдрүүдэд тэр ялангуяа шинийн нэний өглөө мандах наран харахаар ард иргэд маань цон олдноор энэхүү уул овоо тахлахтаа шүтэн хайрхандаа бас гарan маш их бохирдол хог хаягдлыг үүсгдэг байгаа. Энэхүү хог хаягдал нь шашин талаас хэр зөв юм бэ буруу юм бэ гэдэг талаар нь хийдийн хамлам 3 эрдэнэс бас дараах ярилцлагыг хүргэж байна. За хамлам 3 эрдний хэлж байгаагаар энэхүү шашны зан үйл болон уул хайрхнаа бохирдуулж хог хаягдлыг үүсгэж байгаа энэ тохиолдолд маш буруу. Хин яаж ямар одоо бүтээгдэхүүнээр ямар эд зүйлсээр тус савдгаа байрлуулах маш сайн бодох хэрэгтэй гэдгийг бас энэхүү ярилцлагаар хүргэж байна. Ирэхэд уул хангаа овоогоо монголчууд бид нар эртнээс дэдлэн хөндлөж нутаг орондоо даатгаж ингэж ирсэн улсуудаа. Ер нь бол уул овоондоо гарч мөргөж болохгүй яах вэ? А гэхдээ бид бас мэдээж цэвэр цэмцгэр үнэхээр одоо уул овоондоо даатгаж нараа харах гэж одоо бол маш ихээр гардаг болсон тийм ээ. Тэгэхээр бид нар цэвэр цэмцгэр байж одоо уул нь бол эрт дээр үед бол одоо сайхан цагаан эсгээ дэвсээд эдээ бодгоныхаа дэжиг өргөөд уул ангаадаа даатгаад ингэж бууж ирдэг байсан. Одоо бол машин дэрэг дэргүүтэн их олон одоо техниктэй гарч янз янзын улсууд хөөхд эмхтэй эрхтэй
бүгдээрээ гардаг болсон. Учир мэдэх нь ч гарч байгаа, учир мэдэхгүй нь ч гарч байгаа. Тийм болохоор ерөнхийдөө бол болцоо дандаа учир мэдэх нь гарвал их зүгээр гэж би боддог. Аа тэгээд энэ хангалт хийгээ бодортол нь одоо янз янзын юмнууд хайна гэн гэдэг бол их мө. Лусавдагч нь өөрөө нүдэнд харагдаж гарт барагддаг. Тэгээд ер нь үнэр хоолтон хийгээд үнэр идэжтэн байдаг. Энэ дээр одоо янз янзын үнэр гаргадаг. Зарим нь тамхи татчих байгаа тийм ээ. А зарим нь одоо гал түлээл одоо мах шүүс төргүүтэн шатааж байгаа. Зарим нь одоо янз бүрийн одоо торгод урд нь шатааж байгаа шиг тийм ээ. Янз янзын юм шатааж ингэж түлжид. Энэ бол хамгийн гол ерөөс зөксгүй байдаг. Энэ дээр бол одоо сайн төрлийн одоо эмийн ургамал уугуулах, арц хүч одоо бол нэг шатааж уугуулах. Тэгээд одоо сүр гэж байдаг. Одоо энэ сүр 13-ыг одоо уугуулах юм бол ус авдаг одоо маш ихэр баясдаг. Тэгэхээр одоо энд л өөр өөрсдөө үйдэ бодоод өргөд их олон зүйлүүдийг аваач цацаж хайж өргөж байгаа. Өргөж байгаа сэтгэлэн сайхан боловч хүн юу өргөх вэ? Юу шатаах вэ? Лус авдгаа яаж баярлуулж, яаж даадах вэ гэдэг энэ уучрал хамгийн гол нь сайн олмор гэж хүмүүс. Шинийн баярын өдрүүдэд аймгийн замын цагдаагийн тасгийн бие бүрэлдэхүүн өндөржүүлсэн бэлэн байдалд ажилласан байна. За энэ хугацаанд өдөрт дунджаар 20 орчим дуудлага мэдээлэл бүртгэгдэж хүний амь нас эрсдсэн, ноцтой осол хэрэг гараагүй гэж аймгийн замын цагдаагийн тасгаас мэдээллээ. Өндөржүүлсэн бэлэн байдлын өрөөнд гэрээт цагдаагийн хилтэс олон нийтийн цагдаагийн алба багчид нэмэгдлээр ажилласан байна. Баярын өдрүүдэд замын цагдаагийн тасагт өдөрт дунджаар 25-аас 30 гаруй дуудлага ирж, дийлэнхтэй согтуугаар тэр эргэлж чолоодох гэр оролтын доторх замуудад ослын дуудлага бүртгэгджээ. Энэ хугацаанд нийтэд согтуугаар тэр эргэлж чолоодсон 18 зөрчлийг илрүүлэн ажилласан байна. Мөн сар шинийн баярын өдрүүдэд зам тэрийн ослын дуудлага бол нилээдгүй гарлаа. Азар харин бас хүний амь нас эрсдсэн, мөн хүн гэмтсэн айтар осол хэрэг бол сарцсангүй гайгүй гарсан. Нэг гэмтрийн шинжтэй гомд мэдээлэл гарсан нь бол таксидч явсан таксинасаа бугаад дараа нь тойрох үед таксины жолооч хойшоо хөргүүлэл хийж одоо хүний бид гэмтэл учраас нэг осол хэрэг гарсан. Их дэлхийн одоо гарч байгаа осол хэрэгүүд нь болохоор гэр оролтын зам дотор, гудамж зам дотор, хороол дотор, хөдөлгөөний дотор маш их осол гарч байна. Одоо гудамж зам дотор гудамжнаас хурдтай гарч ирж шүргэлдэх юм уу тийм ээ. Мөн манай жолооч нар урх хөлтлийг хийх дээрээс ардлаа харддаг одоо хамгийн муу зуршил байна. Ерөөсөө саяны гарсан ос төргүүд ер нь дийлэнх нь бол дандаа хоошоо урх үедээ бусдын одоо идэрнгийг идэж гэмтэх машин шүргэх ийм ослууд бол нэлээдгүй гарлаа. Саяны баяр ёслолын өдрүүдэд энэ битүүнээс өнөөдөр өдөрний хүртэл одоо нийтдээ согтуугаар дээрэлсэж жолоодсон 18 зөрчил манайх илрүүлж одоо гарч болцшгүй зам тээврийн хэрэг ёслол бол урсан сэргийж ажиллаа. Мөн 2-р сарын 24-ний өдөр Динжбагийн нутаг дэвсгэр согтуугаар тээврийн хэрэгсэлж жолоодж явсан иргэн урсгал сүрж машин мөрөгснөөс тухайн машин сууж явсан зорчигч амнасаа алдсан харамсалтай эрэг гарсан байна. Түүнчлэн 2-р сарын 27-28-ний өдрөө цас орж замын халтаргаа гулгаа үүсэт байна. За үүнээс үүдэж замын нөхцөл байдалд хурдаа тохируулаагүй зам тээврийн ослын дуудлага нэмэгдэх хандлагатай байна гэдгийг мэдээллээ. За тухайлбал Динжогийн орчимд 2 цагийн хугацаанд 10 орчим ослын дуудлага ирсэн байна. Иймээс жолоочдоо замын нөхцөл байдалд хурдаа тохируулж анхаарал болгоомжтой явахыг замын цагдаагийн тасгаас анхаарууллаа. Алтан уншлагт хэмээх гал дахиад жилийн сар шинийн баярын өдрүүдэд аймгийн онцгой айдлын газар өндөржүүлсэн бэлэн байдалд ажилласан байна. За эдгээр өдрүүдэд өмнөх жилүүдийг бодвол харьцангуй тайван өнгөрснийг онцгой айдлын газраас мэдээллээ. Энэ жилийн Монгол уламжлалын сар шинийн баяр 2-р сарын 26-наас 3-р сарын 1-ний өдрүүдэд таарч үргэлжилсэн. Эдгээр өдрүүдэд аймгийн онцгой айдлын газар өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж, аймаг орон нутгийн хаан болон ард иргэдийн аюулгүй байдлыг ханган ажилласан юм а. Баярын өдрүүдэд онцгой айдлын газарт 2 зөрчлийн дуудлага ирсэн бөгөөд айл өрхийн цахилгааны аюулгүй байдалтай холбоотой нэг цахилгаан дэд станцын аюултай бүсэд хамгаалах хашаа бариаг өгөөс шалтгаалсан нэг дуудлага бүртгэгдэж ажилласан талаар албаны хүн ярьсан юм а.
За сар шинийн баярын өдрүүдэд онцгой айлын газар онцгой айлын ерхий газар болон онцгой айлын газрын дарга тушаалаар өндөржүүлсэн бэлэн байдалд ажилласан мөн сар шин цагаан шар арга хэмжээний хүрээнд урьдсан зэргийлэх ажил явуулсан байгаа. Энэ хүрээнд одоо баяр амралтын өдрүүдэд бол харьцангуй тайван өнгөрлөө. Хоёр зөрчлийн дуудлагатай байсан. Тэр нь бол одоо цахилгааны зөрчлөө байсан. Эдэч одоо онцгой айлын байгууллагыг яваад очиход иргэд өөрсдөө арга хэмжээ авч аюулгүй болгосон байсан. Аймгийн онцгой айлын газарт ирсэн инх төв орчмын цахилгаан дэд станцын аюултай бүсэд хамгаалах хашаа бариаггүйгээс шалтгаалan түүгээр явж исэн муур шатаж гэрэл цахилгаанд гэмтэл учруулсныг тооцвол энэ жилийн сар шинийн баяр наадам маш тайван өнгөрсөн гэж алтны хүм мэдээллээ. За сар шинийн баярын өмнөхөн аймгийн онцгой айлын газраас өөрчлөлт сэргийлсэн олон талт сар шин арга хэмжээ зохион явуулсан мөн цагаагаар юм байдал тогтун байсантай холбоотойгоор энэ жилийн цагаан сарын баярын үеэр онц ноцтой дуудлага зөрчилгүй тайван өнгөрснийг онцгой айлын газраас онцлон мэдээллээ. Бүсийн онцлогоо эмчилгээний төвийн түргэн тусламж 103-ын дуудлага хүлээх хутсанд өнгөрсөн баярын өдрүүдээр баг насны хүүхдийн хоолны хордлого, за өндөр наснуудын зүрх судасны хэм алдагдсан дуудлага ихээр ирж түргэн тусламжийн үйлчилгээг үзүүлэн ажиллажээ. Яаралтай түргэн тусламж 103 дуудлага хүлээ авах хутсанд өнгөрсөн баярын өдрүүдээр арх хэтрүүлэн хэрэглэж хотлоход орсон, амиа хорлогыг завдсан, хоорондоо зодтолтож бэрдсэн автомашины осол гэмтэл хоолны хордлого, зүрх судасны хэм алдагдах, даралт ихсэх зэрэг өдөрт дунджаар 60 орчим дуудлага бүртгэгдэж, түргэн тусламжийн үйлчилгээг үзүүлэн ажиллажээ. За ихэнх дуудлага бага насны хүүхэд хоолны хордлогод орж тавгүйдэх, өндөр насны зүрх амьсгалын системийн хэмнэл алдагдах дуудлага ирж байсан байна. За шинийн 3-ны өдөр хүртэл нийт 150 орчим дуудлага бүртгэгдэж, 2 хүн нас барсан талаар эмч мэргэжилтэн мэдгдлээ. Ерөнхийдөө даралт ихссэн дуудлага, одоо зүрхний өвчин дуудлага энэ хитэ ихэнх хувийг эзэлж байна. Тэгээд осол гэмтэл архины шалтгаанд одоо хоолны хавслын дуудлагаас маш хэмжээгээр ирсэн. Хоолны хавсл нь хүүхд бага насны хүүхдийн яг хоолны хавслаа байсан. Тэгээд архины хавслаас нэг олон 4-5 хоног архи уусан гэд нилээх бас дуудсан. Сар шинийн баярын өмнөхөн оргилцаг мэдээллийн хөтөлбөрөөр түргэн тусламжийн хамт олон энэхүү зонхлын ирж байгаа дуудлагын дагуу болон эдгээрээс урьдчилан сэргийлэх талаар сэрэмжлүүлэг мэдээг хүргэж байсан. За гэвч иргэдийн хайхамжгүй байдлаас болж бага насны хүүхдүүд хоолны хордлогод орсон, томчууд архины гүн хордлогод орсон, өндөр насны даралт зүрх судасны хэм алдагдах зэрэг дуудлагууд тасралтгүй ирсээр байна. За энэ дуудлагууд өдрөөс өдрөрт нэмэгдэх хандлагатай байгаа тул иргэдийн бага насны хүүхдэд утсан салаад жимс олон төрлийн хоол хүнс хэрэглүүлэхгүй байх, арх согтууруулах ундааг тохируулан хэрэглэхийг түргэн тусламжийн 103-ын хамт олноос анхааруулж байна. Улсын хурлын гишүүн Дамбачлан санаачлахаар жил бүрийн цагаан сараар сүсэгтэй олны тухайн жилийн засал номыг хурдаг буйны үйл ажиллагааг зохион байгуулдаг. За энэ жил 9-р жилдээ буюу 3-р сарын 4-ний шинийн 6-ны бэлэг цаан өдөр Хангард Паласт 11 цаг 40 минутаас болох гэж байна. За энэ үйл ажиллагаанд Улаанбаатар хотын зүүн хөрөө хийдийн Бачиулин хийдийн хамлам дамбажуу тэргүүтэй лам ургууд мөн манай Орхон аймгийн одоо 3 хэдэс хамблам тэргүүтэй лам нар оролцсон юм аа. Ингээд энэ үйл ажиллагаа минь одоо 3 сарын 4-ний өдөр буюу одоо шинийн 6-ны өдөр 11:40-с Хангард Паласт энэ үйл ажиллагаагаа эхлүүлэх гэж байна. Тэгэхээр одоо телевиз үзэж байгаа бүх хүмүүс эрдэмтдүүд маань энэ манай буйн номын хурлын үйл ажиллагаанд хөрөлцөн эрхийг тавхнаас уурж байна. Монголчууд ирж үе жилийнхээ цэрийг арлахаар засал намаа шинийн 15-ны өдөр хийлэгдэх уламжлалтай ингээд засал намаа хийлгэснээр буян 10 дахин дэлгэрдэг хэмээн бурхны шашны зургаалд заасан байдаг. 3-р сарын 4-ний өдөр Хангард Паласт зохион байгуулагдах буян номын үйл ажиллагаанд сүсэгтэн олон үн төлбөргөө оролцох боломжтой. За лам хувиргууд тухайн жилийн заслыг хурж буян хишгийн даллага хийж 10-ойлсон аршаан, утлаг, 10-а тэргүүтнийг сүсэгтэн олонд тараах юм байна. Аймгийн засаг дарга өрхийн эрүүл мэндийн төв эрүүл мэндийн газартаа гэрээ байгуулсан. За энэ удаагийн гэрээ нь мянганы хөгжлийн зорилтыг хэрэгжүүлж дуусч, тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 гэсэн зорилтыг эхлүүлж байгаа энэ үед гэрээг байгуулж байгаагаараа онцлог гэдгийг хэлж байна.
Монгол улсын эрүүл мэндийн талаар төрөөс баримтлах бодлогын бичиг баримт гарсан байна. Орон нутагт энэхүү бодлогыг хэрэгжүүлэх дэд хөтөлбөр батлагдах бөгөөд энэхүү хөтөлбөрийг хэрэгжүүлэхний гол байгууллага нь өрхийн эрүүл мэндийн төв юм. Манай аймгийн хэмжээнд 9 өрхийн эрүүл мэндийн төв үйл ажиллагаагаа явуулдаг. Нэг онцлог бол ийм байж. Мянганы хөгжлийн зорилт гэж байсан. Мянганы хөгжлийн зорилт бол нэлийн урт хугацааны зорилт байж байгаа. Зорилттой амжилттай хэрэгжүүлсэн энэ 16 онд энэ зорилт ингээд хэрэгжиж амжилттай хэрэгжид дуусаад 2017 оноос эхлээд Монгол улс одоо тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 гээд тэр тогтвортой хөгжлийн үзэл баримтлалын зорилтуудыг хэрэгжүүлэх ийм жил эхэлж байгаа. Тэгэхээр нэг урт хугацааны зорилтоос дараагийн урт хугацааны зорилт руу шилжиж байгаа ийм жил байна. Тэгээд одоо Монгол улсын эрүүл мэндийн талаар одоо төрөөс баримтлах бодлого баримт бодлогын баримт бичиг гарсан байж байгаа. За энэ бодлогын баримт бичгийг бол одоо бид нар сая эрүүл мэндийн яамны удирдах ажлын зөвлөгөөн дээр бол нэлээд детальчлан авч хэлэлцсэн. Ерөнхийдөө бол 8 чиглэлээр нэлээд олон үйл ажиллагаа төлөвлөж байгаа. Орон нутагт энэ бодлогыг хэрэгжүүлэх дид хөтөлбөр батлагдах ёстой. Тэгээд дид хөтөлбөрийг батлах хэрэгжүүлэх нэг гол байгууллага нь бол энэ өрхийн эрүүл мэндийн төвүүд байж байгаа. Томоогийн дэгдэлтийн үед өрхийн эрүүл мэндийн төвүүд урьдчилсан цагаар ажилласан. За өвчлөлийн хувь хамгийн дээд зэгтээ 8.7% хүрсэн байна. За манай аймгийн хувьд томоогийн өвчлөлийг хохирол багтаа давсан гэж эрүүл мэндийн газраас мэдээлж байна. За өрхийн эрүүл мэндийн төвүүдийг урьдчилсан цагаар ажилуулсан илүү цагийн мөнгийг 2017 оны төсвийн дотоодлоор хэлэлцэж 37 сая төгрөгийг шийдвэрлсэн байна. Чохлын шударгаар шуурхай өргөн өрөөтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөр чөлөөт микрофоноор үргэлжилж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр чөлөөт микрофоноор үргэлжилж байна. За бид энэ удаад сар шинийн баярын өдрүүдэд айлт өрхөд үндэсний үйлдвэрлэлээ хэрхэн дэмжиж байна вэ гэсэн асуултыг болон за мөн айлт өрхөд хэр гарын билег бэлтжиж байна гэсэн асуултыг за чөлөөт микрофоноор хөндөх болно. За чөлөөт микрофоныг аялуулж байхад ард иргэд маань аль болох үндэсний үйлдвэрлэлээ дэмжин гарын билег бол уламжлал ёсоор бас бэлтсэн гэдгийг бас хэлж байна. За энэ бол улс орны эдийн засгийн хямрал явагдаж байгаа хэдий ч энэхүү ёс уламжлалаа бас хадгалан тодорхой хэмжээгээр үндэсний үйлдвэрлэлээ дэмжин гарын билегээ бас бэлтсэн гэдгийг бас хариултыг өгч байна. За мөн энэхүү сар шинийн баярын өдрүүдэд нэг айлд өрхөөс 800 сая гаруй төгрөгийн одоо дундаж айлын хэмжээнд сая гаруй төгрөгийн бас зарлаг гардгаа гэдгийг бас үзэгч олон маань хилж байсан юм а. Сар шинийн баяраар үндэсний үйлдвэрлэлээ хэр дэмждэгсэн бэ? Оо дэмжилгүй яг уу ер нь баг л үндэсний хайныг л голдууд авна шүү дээ тий. Энэ жил чинь гоё гоё чихэр шоколад гарцсан тэрийг л голдуу авч хөөх жоохтой өгсөн шүү. Оо яг бас л үндэснийхээ голдуу юм ер нь хүн болгоно тийм болчихжээ. За баг бэлдлгүй яг хөгдөлтөө бэлдсэн бүдүүд чууднууд оо дэмжилгүй яг. Ер нь айл удаар золгоотоор авж яхад болон эсвэл өөрсдөө цаансараар хэр гарын бэлэг бэлдсэн бэ? Монгол гарын бэлэг. Тэ ч одоо өдөөний хүн шүү дээ. Монгол гарын бэлэг одоо өгдөг. Өндөр настан мастандаа одоо өгдөг юм аа гээл тэгэл. Сайхан шилжэж байна. Үндэсний үйлдвэрлэлийг дэмжлгүй яах вэ? Дэмжсэн. Үндэсний үйлдвэрлэлийг одоо эн чинь дэмжгээд улс орон даяар өрөөлөд байгаа шүү дээ. Тийм учраас сар шинийн баяраар ямар ч байсан орон нутг улсын хэмжээнд үйлдвэрлж байгаа жижиг дунд үйлдвэрүүдийн бүтээгдэхүүнээс одоо бэлгийн цонголт хийж авсан. Тий. Залгуудаар явж байгаа айл өрхөд ер нь хэр гарын бэлэг бэлдсэн байна. Оо бэлдсэн байна, бэлдсэн байна. Чи монголчууд одоо ёс заншлаар барьдаг усуд ёс ер нь их сайн бэлдсэн байна. Тэр тусмаа ер нь үндэсний үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнүүдийг одоо бэлгэлж байгаа айлууд бол цөөнгөө байна. Оо дэмжсэн, дэмжсэн. Аамснууд авсан. Аамсэл их олны авсан дөө. Тийм ээ. Сар шинийн баярын бэлэгт хэлсэн үү? Тэгсэн. Дантаа Монгол аамсан. За айл өрхүүдээр залгуутаар явж хаад ер нь хэрэг Монгол гарын бэлэг бэлдсэн бах юм. Би нэг айлэр ороогүй юм. Энэ ганцхан айлд л орсон. Тийм айл гэсэн үү. За таны хувьд тэгээ хэрэг бэлэг бэлдсэн бэ? Оо бэлдсэн бэлдсэн. Зөндөөх бэлэг үлдээдэг юм. Дантаа хөөхт шуухт нөгөө хамаатан садангууд орж ирээд тейднэртэн тараагаал гарын адлагын дээш наавална гэсэн утгаараа цүмэн тэгэл зүгээр гаргаагүй юм орч байсан цай хаалт юм агуул гарынхаа билгийг өгөөл гаргаад байсан. Оо сайхан шинэлж байна, сайхан шинэлж байна уу? Сар шинийн баярын өдрүүдэд үндэсний үйлдвэрлэлээ хэр дэмжсэн? Үндэсний үйлдвэрлэлүүдэд дэмжилгүй яах вэ? Жишээ нь яаж дэмжсэн бэ? За жишээ нь өөрсдөө нөгөө үндэсний үйлдвэрийн баг бүтээгдэхүүнүүдэд авж байгаа. За дээрэс нь хүнд бэлгэлэх зүйлсээ бас үндэсний үйлдвэрийн бүтээгдэхүүнүүд аль болох
одоо хятадвараа хөндөхгүй л хичээж штэ. Тэ. Айл удаар залхуутаар очихад үндэсний үйлдвэрлэлээ хэр дэмжиж гар юм. За хүнгийн янз бүр. Гэхдээ ер нь нэг хятад бараа өгөөд гэдэг бол хавгтдсан штэ. Тэ. Ядаж л өгөөд мөнгө тэ хүн хэрэгтэй мөнгө дараа нь хэнт хэрэглэхгүй мөнгөсөөс мөнгө өгдөг болчихсон тийм лээ. Чохлын шударгаар шуурхай өргөн нүрэтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн төгсгөл цагаагаар юм мэдээ хүлээвч үзнө. Маргашин мэдээ мэдээлэлээр дахин уулзтлаа. Баяртай үзэгчтэй.